За энэ удаагийн бичлэгээр хэлээд тэгшитгэл гэдэг зүйлийн талаар ярилцъя. Тэгшитгэл буюу за англиар бол equation гэж нэрлэж байгаа. За тэгэхээр тэгшитгэл гэж юу вэ гэдэг нь бол нэрнээс нийлүүлээ таах гэдэг оролдод үзээ л дээ, тий. За тэгэхээр тэгшитгэл буюу хоёр тал нь хоёулаа тэгшхэн байх, хоёр одоо тоон илэрхийллийг хэлж байгаа юм аа. За өөрөөр хэлбэл надад байгаа чихрэн дээр, тий, надад байгаа чихрийг одоо мэддэхгүй болохоор x гэдэг юмар нэмэгдчихэ. Энэ дээр 2-ыг нэмэхэд 6 гарнаа. Надад одоо та 2 чихэр нэмээд гэх юм бол би 6 чихэртэй болох гэдэг. Би хэдэн чихэртэй вэ гэдэг ч юм уу, тий. Ийм асуулт асуух юм бол энэ бол одоо тэгшитгэл гэсэн үг. За өөрөөр хэлбэл за нэрнээсээ явах юм бол тий энэ байгаа тал тэнцвэрийн нэмгийн зүүн талд байгаа тоон илэрхийлэл болон баруун талд байгаа тоон илэрхийлэл хоёр хоорондоо тэнцүү байхын тулд энд одоо мэдэгдэхгүй байгаа энэ тоо буюу хувьсагч тий хувьсагчийн оронд хэдийг тавих вэ гэдгийг олж байгаа энэ үйлдэлийг бол тэгшитгэл гэж нэрлэнэ. Тэгшитгэл англиар ч гэсэн бас одоо equation гэдэг дээр тий үндэс нь бол equation-ийн үгний үндэс бол англи хэлний equal буюу тэнцүү гэдэг үгтэй бол бас нэг үндэстэй байгааг та анзаарч байгаа бох тий equal гэдэг. За тэгэхээр энэ хоёр хоёулын тэнцүү байлгадаг юмыг олохын тулд бол олох одоо бодлогуудыг бол юу гэдэг тэгшитгэл гэж нэрлэдэг. За тэгээд тэгшитгэлээс ингээд x тэнцүү энд бол чинь x-ийн оронд 4-ийн тоо байх юм бол 6 гараад тэнцүү болох юм байна. За энийг бол тэгшитгэлийн шийд гэж нэрлэнэ. Тэгшитгэлийн шийд гэж нэрлэнэ. За англиар бол solution гин. За тэгээд энэ тоог бол одоо энэ тэгшитгэлийг хангаж байгаа буюу англиар за satisfying equation гэдэг. It's satisfying the equation гэж нэрлэдэг. За satisfy гэдэг нь бол энэ тэгшитгэлийн нөхцөлийг хангаж байна. Тэнцүү байлгах энэ одоо тэнцвэрийн тоо бол яг 4-ийн тоо юм байна. Энэ бол шийд юм байна, шийдэл юм байна, хариу юм байна гэсэн утгатай байх нэ.